Өнөөдөр та бүхэндээ Цагаан дарихийн магтаалыг хүргэж байна. Энэхүү магтаалыг 90-ад оны эхээр ээж маань уншиж эхэлсэн. Залгаад бид нар ч гэсэн гэр бүлийн хүрээнд тасралтгүй уншиж ирлээ. Цагаан дарихийн магтаалыг олонний сонорт хүргэж буй зорилго нь хамаг амьтны тусын тулд олон хүний өмнөөс уншиж байгаа тул та бүхэн ч гэсэн буянд даган баясаарай. Сэтгэлчлэн хүрдэд цагаан дарихийн магтаал оршив. Асрагч шудагт чиний нэрийн төдийг сонсвоос аймшигт үхлийн эзний шуламсын өмгөнүүдийг дараад алимад хүлгүйн насны шидийг өршөөн айлдагч их аврал сэтгэлчлэн хүрддийн үлмий дор сүйдмээ. Ум орчлонгоос гэтлэхэгч дарь их охь адистад дудаарын бэр найман завилал сэлтэд сансан дээдийг өршөөгч их чамд мөргөмөе. Арилсан намрын сарны өнгө мэт болоод ариухан саран суурилсан түшлэгт асар үзэсгэлэнт чимэг бүхий машид төгссөн ариун удвал цэцэг барьсан их чамд мөргөмөе. 16хан насны эдрийн цогт биетэй алимад туулсан бурхан бүхэн түүний хүүхэн алив хүснийг өгөгч гэгээн дүр барьсан их аврагч худагт дарь их чамд мөргөмөе. Асар цагаан гэрэлт цагаан хүрдний алимад найман хэгээснүүдэд адист тарнийн найман үсгээр хүрээлсэн ариун хүрдэд их чамд мөргөмөе. Хотол тариалангийн орон машид арилсан дор хотол төгс эрдмийн цэцэг олон дэлгэснээ хотол гурван цагийн бурхдыг үүсгэгч их худагт дарь их чамд бишрэн мөргөмөе. Энэрэгч худагтай дарь их гэтлэгч их эгээрлийг хангагч сэтгэлчлэн хүрдэд насыг ариутгагч их эрхэн охин тэнгэр чамд залбирах минь оо. Эгэл миний насны зэтгэр хийгээд өвчин зовлон бүхнээс эрдмийн хүч төгс чи бээр авран соёрхо. Эгнэгт дээд хийгээд ерийн шид бүхнийг эдүгээ над дор хоцроолгүй өршөөн соёрхо. Худагтай чамд сүслэн үйлдсэний хувьд түүнээ насад хүүгүүнчлэн таалагтун. Хотолд өршөөлт чамд залбирмуй би. Хурднаа нигүүлсэхүйн гохоор барин соёрхо. Охин тэнгэрийн биеийн өнгө саран мэт бөгөөд үзэмжид номхон гэгээн дүртэй. Өнгөц сайхан эрдэнийн чимэгүүдээр чимсэн үзэсгэлэнт хийв торгон шантавтай өлзийт лянхуй саран дэвсгэрийн төвд өлмийн юүгэн очир зайлдлаар суусан. Үзэсгэлэнтэйгээ мушимдсан нэгэн нүүрт хоёр мутартай үнэхээр туулсан гурван цагийн бурхдыг үүсгэгч их охин тэнгэр чамдаа насад сүйдмөе. Өчүүхэн төдий чамайг магтсан үүний хүчээр үнэхээр ба бүрэн бодийг бүтээхүй дор өнөө байсан энэ цагаас эхлэн бодь хүртлээ үл цохилтгүйн зөв бүхэн авирлаад үлэмж цохилтгүйн нөхцөл хотол төгс болтугай. Аврал сэтгэлчлэн хүрддийн бие лагшин ямар мэт хийгээд ариун нөхөр бие насны хэмжээ орон ба алдарт таны нэр дээд ямар мэт бөгөөс алимад бид бүхэн тийм ямагт болох болтугай. Эрхэн чамайг магтан залбирсны хүчээр эгнэгт ба бүрэн хаан оршсон тэр орноо өвчин хийгээд үгээгүй ядуу хэрүүл тэмцэл амирлан эрдэм ном хийгээд өлзий худгийг аривтхан зохион соёрхоо. Ум дари дуд дари дури мама аюу боня заня бүстэн гүрүү суухай. Ум дари дуд дари дури мама аюу боня заня бүстэн гүрүү суухай. Ум дари дуд дари дури мама аюу боня заня бүстэн гүрүү суухай.